хөөргөө харагдах байхгүй хэлээ чи. Ширэг юм шиг чуч чуч хөөрөө. Чармасан. Цао шинхэн сэтгэл хөдлөлтэй. Миний зүрх маш хуртан байна одоо. Цао шинхэн өнг айстай ороод гарах болно. Хосуудын болцоод хаврын өдрөл өнгөрч, настангуудын нарлаг зуны өдрөл ажлан иржээ. Гайхалтай сайхан энэ өдрлийг ганган инээмсэглээрэ бүсгүйчүүд чимдэгэ. Энэхүү сайхан хотын маань бас нэгэн чимэг болсон бүсгүй бол мөнх золбоо. Шинхэн баатар мөнх золбоо маань өнөөдөр хэний зочилхон таамаглаж байгаа болов уу? За өнөөдөр эхнийхээ айлд очих гэж тэгээд айгүй сэтгэл догтлож байна. Энэ хүн бол өнөөдрийн бас нэгэн оролцогч өрнөх билэг. Яг ямар айл байгаа алдаа гээл ер нь Yern төсөөлөшгүй л дээ яг тэр далд ингэж юу яж байгаа хийж байгаа юм бол тий. За намайг Стив гэдэг. Би Францад ирсэн. Тэгээд Монголд 2 жил агаас өмнө ирсэн. Би жоохон ичимхи. Анаара гөрөө хүн ирээд юуч мэдгүй. Яг залуу, эрэгтэй, эмэгтэй хөгжин мэдгүй. Үгүй тэнгэр мэдэн. Чар өчгөнаас нь тийм хүн даалж жаргал өгдөг өнгөштэй тийм болгоо бас тэрнтэй холбоотой этгээр нэхгүй тийм кайфтай байх байхаа гэж би бодож байна. Стивен амттан гэж шохорхоод авсан энэхүү эмэгтэй бол гэрийн сайн эцэгтэй. Хоёр хүүгийн мундаг ээж, олон улсын эдийн засагч хүний нөөцийн мэрэгжилтэй нэг юм билээ. Би өөрөө тодорхой төлөв юу нэг зарчимч гэж боддог. Өөрөө. Тэгээд ер нь альвын үндэс төс дараалтай бас их эмэгтэйтэй байх туртай. Найзуудаа ч гэсэн айгуу сайн нөгөө нэг анхаарал халамж тавьдаг ч юм уу те. Тийм болохоор ер нь Биг мама гэж хотлдог шүү дээ. За биг мамаатай ямар тач амжилт хүсье аа. Угаасаа энэ 7 хоногт сайхан танилцаа төгөх хоч зөндөө би шүү биг мама. Энэ л одоо нэг хүүтэн зайрмаг. Энэ хүн бол өрнөх билэг. Зайрмаг гурсан. За за өрнөх билэг зэгстэйгээ танилцаа завгүй байх шиг байна. Дараагийн оролцогчоо танилцуулъя. Нарил дэсэрд нийл бүтээрхүүд айл да зүгийн бол алим үзм гэдэгч юу нэ. Ерөнхийдөө тэгэл ихэнх хүмүүс илтгэлгээл хөгжлөлтөө тодорхойлдог юм. Гэвч их тосрохгүй да хүн. Энэ хүн бол энэ 7 хоногийн гол баатруудын нэг чин зөрөг. Энэ техникийн зах дээр автомашины цонхонд тэнаж тэгэл тэнаадаг чөлөө цагаараа ер нь амралтын өдөр ч юм уу гэртэ оч хоол хийгээд зарим хамаатан садна заримдаа хоол хийж өгөх дуртай л та хобби юм нэ одоо ер нь бол. Одоо десерт эхлэн креп Францны креп хин. Ингээд амттан хийх цаг боллоо. Шаранд алим, үзм, дайлуу, сүү, зайрмаг, гурил, зөгийн бал, цөцгийг гих зүйлс орно. Бүгдийн юм маш хоёр. Энэ одоо ярих хэцүү. Би эрэгтэй хүн. Тэгээд хор хийж бас ярьж хамт маш хэцүү. Надад миний торгоо маш жижиг. Тэгээд гитсэн шүү. Тийм л дээ. Гэхдээ чи энэ гэх ярихгүй бол би ганцаараа яриад байлтай биш дээ, залуу маань. Зүгээр би хоолтой байх хэрэгтэй. Маш чухал. Ягаад гэвэл хэрвээ би юу хийж би мэдэхгүй. Тэгээд энэ хоол сэтгэхгүй болно. Тэгээд би энэ миний хоолны дотор зүрх тавнаар байна химээрээ. Тэгээд ер нь ярихгүй. Тэгж тийм шүү. Орой ирж би зочдоо мэдээж зүрх сэтгэлээ зориулах хэрэгтэй л дээ. Ингээд амттангаа хийхдээ Стив маань сэтгэл зүрхээ гарган хийж эхэллээ. Хутгаж бэлдсэн өндгөн баг зэргийн оливын тостой гурилан дээр хийгээд баг зэргийн сүүх хийгээд сайтгар хутгаж өгнө. За одоо Монгол ТВ нэг тоож байна тийм ээ. Тэр юу мундаг. Тийм ээ. Манай тоож мундаг л да. Гэхдээ чиич гисэн ярихгүй гээд байсан. Сайн ярьж байна шүү дээ. Ингээд зурмаг дээрээсээ баг зэрэг ванил болон бор сахар хийж өгнө. Ихэнх нь хичээж байгаа нь харагдаж байна. Ингээд тэрээр жихэрлэг зурмагаа хайруулын тавганд хэсэгчлэн хийж хайрч өгнө. Ингээд зурмагаа баг багаар хайрхын хажуугаар алимыг хайслан хэрчээд бэлдэж байна. Мөн үзмийг жижиглэн хэрчиж бэлтгэнэ. Би чадна. Тэгээд Йоо тэр вэ? Яа, токс биш.
Оо, чадсангүй. Одоо гол нь дум гол саус одоо хийн. Харин одоо үндсэн хоолны бэлтгэлийг хийх нэ. Үндсэн хоолны нэр бол цагаан. Цагаан хоолонд гурил, ловон, сонгин, саримс, чинжү, улаан лойл, бормог, өндөг, улаан перц, масл, цөцгийг их зүс орно. Мог, тэгээд маш, маш их цөцгий, тэгээд арс авах хэрэгтэй. Байзара, байзара, орчуулах гэд үзээ. Юу гэсэн бэ? Арсийг нь авсан мог, шарсан цөцгийг нь үү? Ингээ залуу маань хариулын тавган дээр баг зэргийн оливын тос хийж хертсэн алиман шарна. Харин дараагаар нь үндсэн хоолны орч болох арсийг нь авсан мөгөн хэрчиж бэлтгэнэ. Хэрвээ ресторан би орсон үлийн хоолыг бол цагаад идэж үзэх байсан. Цагаан хоолны дуртай шүү дээ. Одоо ер нь бол жоохон юу болохоор цагаан хоолны тос ордог юм уу надаас? Үндсэн хоол. Зэн яг ямар хоол гарч ирэх вэ? Системгээ дотн танилцаа завгүй байсан энэ эмэгтэй бол өрнөх билэг. Тэрээр өнөрөдгөн гэр бүлийн гэрээг ийгүүлдэг нэг анги. Кампан бараг жигдээ 2-3 удаа ийгүүлдэг. Аа, намайг үлзий сайхны өрнөх хөлөг гэдэг. Аа, одоо 35 нас хүрч байна. За, тэгээ ам бол эсвэлээ амьдардаг 7 хүнтэй ам. Тэгээд Орсын хүчил төрчин гоо сайхны компанид одоо зөвлөх болон манай нөхөр болохоор очирлт захирал цолтой. Би өөрөө захирал цолтойгоор одоо ингэж ажилладаг байгаа. Харин тантай өнөөдөр орой ам нийлэх хүмүүсийн тань нэг харин гэртээ тун завгүй байгаа харагдана. Яга вэ найз минь? Айгу юу? Овоо. Надад одоо энэ хоёо ажилтаагүй. Тэгээд хэцүү байна. Энэ нэг ажилтаг, энэ ажилтаагүй, энэ ажилтаагүй. Тэгээд. Аа, техникийн саатал гараад байгаа учраас STV маань төлөвлөгөө баг зэрэг өөрчлөгдөд байгаа юм байна. Ерөнхий ивент тэтгэгч Номин Холдинг. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Цахим банкны үйлчлэгээр тэргүүлэгч Хаан банк. Ерөнхий ивент тэтгэгч Номин Холдинг. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Цахим банкны үйлчлэгээр тэргүүлэгч Хаан банк. Гэсэн ч Франц залуу маань зуушаан хийх гэж байна. Ногоон нэртэй зуушинд салаатны навч, сармис, бууц, яншу, улаан лойд, улаан манжин, орегано, укроп, олив, томат, лимоны шүүс, яслаг гих зүйлс орно. Энэ хүн тэгээд яаж гоё амталж хийж, яаж миний одоо нэг аппетитэг хөдлөх нь очиж үзцгээ. Энд дээр маш их гоё санагдчихэж зуушин бол. Би Монгол анх ирээд хамгийн баяртай авсан юм мөнхөө байсан. Яг гэвэл маш эмоцтэй байсан. Тэр ч үнэхээр Монголд бас морин хуранд хайртай нэг юм аа. Надад одоохондоо нэг ч морин хуур байхгүй. Тэг би одоо ацтай байна. Яг гэвэл миний зох ажилда энэ хоёрыг ажиллахгүй гэж бодсон. Гэхдээ өнөөдөр ажиллаж байна. Тэгээд тэнгэр сонсон. Оо, нэрээ чамайг тэнгэр сонсдог юм бол наадад бас тэнгэрт хэлэх юм байгаа шүү. Сайн гараггүй. Дахиад илүү мөнгө хэрэгтэй. За одоо сайнны уламжлал байж олно. Сонгин хийсэн, жоохон даваас бас хийсэн. Одоо миний өөрөө базилик авна. За одоо миний хэдэн ургамал оригано байгаа. Уламжлал одоо зөндөө хэдэн байна. Чич үнэхээр мундаг юм аа. Гэртээ хүнсний нарийн ногоогоо тарж ургуулсан байх шүү дээ. Харалтаа та бүхэн. Энийг авсан. Ингээд өрөөнөөсөө авсан базилика чанаж буй улаан дойлон дээрээ хийгээд орегано болон хар берцээр амталж өгнө. Харин дараа нь оливо жижиглэн хэрчингээ бидэнд мөрөөдлөөсөө хуваалцсна. Гэр лемэр байна. Тэгэд хамт айлн хөгжим тоглоно. Энэ миний мөрөөдөл. Тэгээд хүүхэдтэй болно. 3-4 хүүхэд. Нэг хүүхэд хөмиж, нэг хүүхэд мөрийн хурч, нэг хүүхэд бүртин дочин, нэг хүүхэд бүх гэдэггүй. Хөөх, чи үнэхээр сэтгэл зүрхээ Монгол зориулж яа залуу минь. Тэгээд Монгол үндэстэн асуух болно. Ингээд жижиглэн хэрцэн олива өнөөх улаан лойлын чанамл дээрээ хийж өгнө. Улаан лойл байна, олив байна, базилик байна, оригано байна. Хой болж байна.
Мог байна болсон. Тэгвэл зүцгийн хийж болно. Харин одоо үндсэн хоолны шарсан мөөгөн дээрэн зүцгий сарымс хийгээд зөөлөн гадаар чанана. Өмнө нь бэлтгэж тавьсан өндгөөр зуурсан гурилан зурмган халуун ус руу ингэж баг багаар хийгээд жижиг жижиг хэсэг болж чанагдаад ирэнгүүт шүүж гаргана. Одоо баргил сүлийн хоол үндэсний хоол стресс одоо байхгүй. Тэгэлгүй дээ залуу маань нэвтрүүлэгт маань орж буй бүхэл хүмүүст айд сандрах зүйл гардаг юм аа. Монелтай амдрал гахалтай. Нэх маш амар бүц хийж болно. Бута бас хийж болно амархан. Монгол брэнд хэрэгэлдэг Монголд хайртай залуу маань хоосныхон сүлийн хэсэгт ханцуу шамдан орлоо. Лоовн болон чинжүүг урт нарийн сонгиныг жижиглэн хэрчээд давс улаан перц болон ориганогоор амтлаад бууцаа нэмчихийн хуурна. Олон маань чинь шипс шиг хийчихэн. Оро Франсаар анет. Орос хүмүүсийн залууч үнэхээр сонирхолтой зүйлс хийж байна шүү. Ингээд улаан манжингаар чипс хийгээд манжинга нэмгэн дугуй хэрчээд хар перц оливийн тос давсаар амтлаад амсж үзнэ. Одоо би салат ухаж байна. Үгүй ээ, чи салатны нарж угааж байна. Тэгэд салат хийн. Ингээд угааж бэлтгсэн салатны навч бууц эрдэн шиш болон овцонд бичигдээгүй сонирхолтой амтлагчудаар амтлж өгнө. Харин үүнийхээ хажуугаар гिच салатны соусаа бэлтгэн. Үүнд гिच оливийн тос болон бальзамик винег зүгийн бал гих зүйлс орно. Ингээд түрүүн амсах ажил дээр өргсөн улаан манжингаар хийж буй чипсэн шарах шүүгэнд хийгээд тэрнийг болох хооронд зочтон ирэхэд бэлтгэж гэрээ цэвэрлэнэ. Ингээд ихний зочин системийн хаалхыг догшоход бэлэн болжээ. Харин тэр бэлэн болсон юм болов уу? За одоо хоол болсон. Ширээ бэлтгэлж байна. Тинчус. За амжилт залуу мэн. За ширээ бэлэн, хоол бэлтгэлсэн. Тэгээд одоо зочид ир. Ой. Нэг дүгээр зочид ирсэн. За сайн байна уу? Сайн байна уу? Тавтай Морел. Баярлалаа. Сайхан хабарчиж байна уу? Сайхан амарч байна. За одоо харин дараагийн зочин. Сайн байна уу? Ой, сайн байна уу? Оремин. Оремин, тавтай Морел. За. Сайхан амарчиж байна уу? Сайхан. Оо, ямар хойно бэ? Баярлалаа. Тэгээд. За амар байна уу? Ингээд ихний хоёр зочин эмэгтэй хүмүүс байлаа. Сти маань юу бодож байгаа бол? Тийм ээ. Стив та бүгдэд гинтийн билег байж чадсан гэж бодож байна шүү. Аа, ерөөсөө юм эрэгтэй хүн гэж ерөөсөө төсөөлөөгүй. Тэгээд дээр нь бүр заа тэгээд бүр дээр нь гадаад хүн гэж бол бүр төсөөлөөгүй. Маш их сонирхолтой байсан. Ингээ сүлийн зочинтой хаалгаа нэгэрээ Стив. Сүлийн зочид ирлээ. За. За, сайн байна уу та? Сайхан хавалж чинь үү? Сайхан, тавтай мөрөл. Ага сандал. Сайн байна уу? За сайн. Сайн. Одоо оо за. За их баярлалаа. Анх өдрөөс сайн байна уу гэж хэлсэн. Өдөрт гадаад юм болоо. Нэг гайхаад тэгэлээ би өөрөд оронгуудаа цайгаа урвч гэж асуу гэсэн. Надад зүйл асуул бүр амар шокнт ороод. Өнөхөд өнөөдөр бол ихний жиш өнөхөө сүрприз үе чадлаа. Ийм ээ. Би хилээгүй юу? За. Танилцъя. Гэрийн эзэн маань санаачлагтай байна шүү. Стив гэдэг. Таны нэр? Чин зэрэг. Аа, чин зэрэг гэдэг. Аа, сайн байна уу? Намайг чин зэрэг гэдэг. Чин зэрэг. Бүх салбаа. Тэгээд би одоо анхны аа, үгүй. Одоо ярих хэрэгтэй тийм үү? Би бүр юм чимхээ. За тэр. Зашид маань чихний өдрөө нэг иймэрхүү бишүүрхэнгүй байдаг дөө. Ям явзагчтай. Цаг хүн манад ирдэг. Ирсэн. Ирлээ. Тэгээд би жоон миний зөрөх маш хурдан байна одоо. Тэгээд гэлтээ. Аа, өнөөдөр сэтгэлээ өндрөө өнөөдөр. Би ч өөрөө гэртээ байдаг эцэгтэй хүн учраас а бас л яг миний үеийл ч юм уу те за үеийн чах зүгээр бас нэг юм бол гертэй байдаг бас эцэгтэй нар энэ нэвтрүүлэгт оролцож байгаа байх гэж яг бодож исэн чи
нэг залуу орж ирээд нэг эмэгтэй орж ирээд гэх юм чи өө бүнч бүр яг л ямар ч хамаагүй насны хүмүүс ямар ч хүн орж ирж магадгүй шүү гэж хэлсэн. Миний бүр төсөөж байсан шал өөр хүмүүс ороод ирсэн. За нэг миний үеийн хүмүүс байгаах тий. А эсвэл одоо тийм нэртэй алдартай бас бас томсч үйж болох юм. Ерөөсөө л тэрийг л нэг хэвтер юу байгаагүй. Тэдэж би бие таамаглааг нь ойлгомжтой. Харин Стиви ихний хоолыг таамаглаж байгаа хүн байгаа болов уу? Ингээд Стив зуушаа тавглаж байна. Дархан дээр томат болон олон төрлийн ногоо бүхий улаан дойлын чанамдаа тавьж өгөөд дээрэс нь бясдаг тавьж өгөөд шарах шүүгэндээ хий. Харин зөрүүлээд улаан мөнчингаар хийсэн чипсээ гарганаа. Ингээд зууш бэлэн боллоо. Ерөнхий ивент тэтгэгч Номин Холдинг. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Цахим банкны үйлчлэгээр тэргүүлэгч Хаан банк. Ерөнхий ивент тэтгэгч Номин Холдинг. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Цахим банкны үйлчлэгээр тэргүүлэгч Хаан банк. Анхны хоол бэлэн борсон. Тэгээд бүр эхлээ нэг ногоон салат байгаа. Зохиол өөрөө зохиолсон өөрөө одоо өөрөө хаанх аль улс юм бэ? Франц. Францаас ирсэн. Тий, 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 тий. Одоо хэдэн настай? 30 настай. 30 настай. Аа, бар жилтэй. Бар жилтэй. Аа. За, тэгээд энэ улан манжин тэгээд би эхлэе. Энэ хэсэгт харин чиний зүрх хүчтэй зөвхөн ёстой дож тэв. Одоо жоо хөтөн борсон. Цэндэр юм нөө. Аа, зуушны хувьд бол надад их ер нь аль дайчгүй санагдсан. Улаан манжин бол маш их таалагдсан. Тэгээ гичээр одоо өөрөө савсаа тусдаа бэлдсэн байсан. Тэрийгээс хаан ингээд салаатанда хэлээд юм. Ер нь тийм актер муухай юу болсон гэж лав. Миний сэтгэлд л гоё. Эхний даваагач дайчгүй давчих шиг боллоо шүү залуу маань. Аа зөчид манай ахны хол жоон сонин мэдрэмжтэй болсон. Тэгээд гэхдээ ер нь магадгүй таалагдсан. А миний зүрх одоо бүр зүгээр борсон. За, зүрхэн зүгээр болсон бол яамаа дөө. Ингээд төрөүний усанд хийж сонирхолтойгоор болгосон шингийн гурилаа шарж болгоод дээрэс нь цэцгийтэй шарсан мөгөөнд тавиад хуурсан ногоогоо мөн тавглаад үндсэн хоол бэлэн боллоо. Гэхдээ зочид үндсэн хоолон идэх завгүй харагданаа. А энэгээр юу вэ наа? Алжаас маш танд ямар сонгохтой юм байна. Наач нэг кодларсгийн хамтхан сэдэв юу даа? Номны хажуугын хүртэл Монгол гэр юм юм бэ? Бас баг биднаас илүү Монгол дугаар амсгалцсан юм байна уу? Яг үүнд нэг таван хаалтаг яриадсэн чинь нэр. Таван өнгийн юу? Тэрэн төрөө шүү. Хөөрхөн. Мөрөөр нь одоо тэгэл юу юугаар ондоох юм бэ tie? Одоо тэгэд төв халах бүрээд мөрөөд гэдэг юм ондоо. Шинэ төрлийн мөрөөр энэ дэр юм онгорхоох энэ дэр битүү хөөс. Хоёр найм ялгаатай. Тэгээ тэрүүгээр ялгаа. Тэрүүгээр дууралт нь өөр өөр болно. Одоо түүний герт оржод оройн цаг барь нэг та хоёрт болхлаа. Энэ оржод өөрөө мөрөөр тоглолдог, хөгжмөн тоглолдог, Монгол бичиг бичдэг. Эхдэн үндэсний ингээс сүвнэрүүд гертэн байх бол энэ бол яг үнэхээр бас л нэг сүпер гэж хэлдэг. Тэгээд бид нараас илүү тэр Монгол сүнээр мүнээрээ ингээд гоё ингээд бүр бэлгшээгээ тавьсан. Тэгээд яг бид нар ч гэсэн гадаад орнд хэрвээ байсан бол бас тэр орны бас ингээд альбаа малбаа ингээд ямар нэг юм бас тавих бол байсан байх л да. Гэхдээ бид нараас илүү бас ингээд энэ баг түүхийн мэдээлэлтэй бүр өөрөө тийм сонирхолтой юм байна л да. Одоо баг лж манай герт байдаггүй юмнууд баг л байгаа юм чи. Доон бор байсан. Тэгээд тэмээ. Тэгээд а юуны мори хоорны сүгнэрүүд айгүй хэлэ хөөрхөн жижигэн мори хоорны сүгнэрүүд тийм ээ тэр залуу монгол үнэхээр хайртай нэг аа баярлаа ой ямар гоё хаал ээ за бас цагаан хаал шүү дээ тийм цагаан хаалтай дахид миний төрсөн нутгийн хаал миний төрсөн нутгийн хаал бас би одоо жоохон айжэн яад гэвэл цагаан хаал сонголт хийсэн зүгээр зүрх чинь зүгээр болсон гэсэн биз дээ. Хөө ёстой. Хэдэн оноос өрн ингэж сонирхож ихсэн бэ? Мори хуурыг юм уу? Одоо ингэ Монгол бичгийг те. Мори хуур одоо гөрөнжилийн ном. Гөрөнжилийн агаас өмнө ирсэн. Тэгээд Монгол бичгийг Монголд ирсэн. Монгол бичгийг үзсэн. Тэгээд дуурсан. Бол баг Монголоор юм бичгтэй баг Монгол бичгээр очиж дээ. Юу? Монголоор юм бичгтэй кириллээр биш монгол бичгээр биччихдэг.
гэдэг үү? Аа, одоо кредитээр яад гэвэл Монгол бичиг жоохон хэцүү. Айгуу зүйл хамттай. Тийм хол тасна. Ер нь л нэг тийм хоолн ч гэсэн юм ч нэг тийм хурц байгаагүй жоохон тийм хөнгөн зуушрахуу маягуу маягийн доо байсан. Яг хөө тэгээ хийсэн бол таалагдсан. Яг утсаа бол ихэд амар хүлэгэлээс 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 ирсэн чинь мах. Тийм ээ. Тэрний зүрх нь их зүгээргүй байсан. Махгүй хоол хийсэндээ санаа зовсных байсан юм байх та. Би одоо харин хөвгөлдөг цагаа. Тэгэл гурван жил агаас тогёрсон, сорьсон. Тэгээд яагаад мөрөөр харилцсан. Би энэ хөвжин маш их хайртай. Айхалтай байлаа Стив. Минь хийж гисэн сэтгэл хөдлөлтөө. Сайн баярлалаа. Ямар мундаг юм бэ? Сонсон баярлалаа. Айхалтай гоё яана. Баярлалаа. Харин одоо амттангаа өгөх цаг боллоо. Сонирхолтойгоор хайрч хийсэн шарминд яриа сайн хоёр янзаар чанаж болгосон алимны чанамлаа тавиад хуйлан шарга шүүгэнд багхан хийж болгоод дээрээс нь зайрмаг тавин зүгийн балаар чимэглээд амттан бэлэн болох нэ. За сам. Сарам тарэ. Сарам тарэ. Хий дараад амрна. Юу? Ним хий цурхыг хинээр залгсан бэ? Эмээ. Миний эмээ надад залгсан. Олон жил өмнө. Энэ бас миний эмээгийн цай. Одоо ингэ эмээгийн залгсан гэд тэсээ тэг эмээгийн бодогдлоо. Тийм шүү дээ. Гоё байна. А миний эмээ одоо баг нас барьсан. Таран жигний юм. Гэхдээ энэ цай нут хара. Тэгээд шууд түүний байшин тухай боддог. Тэгээд дандаа унтаж өмн. Тэр бит хоёо хамт энэ цай хийсэн. Тэгээд усан зүгээр сонин сэтгүр унчсан эсвэл сэтгүрийн тагм. Аа тогорсон. Тэгээд онцо энэ данта. Тэгээд энэ яг сэнд орсон ч юм. Сэтгэний яг нэг компот толцсон шиг санагдсан. За өнөөдрийн десерт бол надаа ер нь бол таалагдсан. А ягаад гэвэл би синамон болон за тэгээ зүгийн балан тас дуртай. Тэгээ тэр хоёр орсон байсан учраас надад их таалагдсан. Өнөөдрийн десерт надад яг хөө дайжуу санагдсан. Нэг талаар нөгөө талаар яг нэг тийм айгуу чихэрлэг ихтэй тийм болохоор бас нэг тэр талаараа яг арай жоон онцгүй. Ингээд амттан зочдод маань таалагджээ. Өнөөдөр маш хэцүү байсан. Магадгүй энэ хоёр жил байхдаа Монгол дээр хамгийн хэцүү нэвтрүүлэгтээс бид танилцсан нь ер нь маш амархан. Гэхдээ өнөөдөр үнэхээр хэцүү надад. Одоо яагаад би одоо сайн мэдгүй магадгүй хоол жоо мо байсан. Тэгээд бүр баяртай биш. Тэгээд би бас амар ятарч байна. За өнөөдрийн оролцогчдоо би бол 6 оноо өгж байгаа. Яа өнөөдрийнхөө оролцогчд болохоор би одоо 4 оноо өгье гэж бодож байна. Би өнөөдрийн оролцоод өгнөд 5 оноо. Ингээд энэ 7 хоногийн салхийг хагалсан Стиман зочдосоо нийтдээ 15 оноог авч чадлаа. Харин маргааш энэ дугаард бидний маш сонирхолтой ад явдал хүлээж байгаа. Ингээд маргааш уулзъя. Баярлалаа үзэгчдээ. Энэ одоо юу гэж хэлсэн бэ? Эцэг чи заяа хичээ. Эзэн хичээ заяа хичээ гэж хэлсэн. Сармус
Компьютер. Компьютер. Пунтуц. За байди. Өөрөө тийм хоолн цай хүч өөрөө хоол аягүй сайн хийдэг бас талтай. Тийм болохоор би чин зэргийг бол бас өөрөө өрсөлдөгч байх гэж бодож байна.